Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт Америкийн нэгдсэн улсад оршин суугаа монголчуудаа. Та бүхэндээ Монгол хүн байна да. UB Comedy Club-ийн аялын тоглолт очиход бэлэн болоод байна. Тэглгүй яах бата. Содо бата. Идрээ гурвын комедиан хамтдаа Америкийн нэгдсэн улсад албан ёсны визтэйгээр татвар даатгалын төлөөд хариуцлагатайгаар аялан очих гэж байна. Бид бүхэн 1 сарын 24-нээс эхлэн LA явна. Сайн явна. Сиэтлч ус очих болно. Мөн Шикаго болон Вашингтон ДС-д хотуудаар та бүхэн дээр очиж тоглолтоо хүрэх гэж байна. Утгуулцгаая. Монгол хүн байна даа.